эрдэсний босралтын тогтолцоо олон улсын чит хүргнэ гэдэг энэ хөтөлбөр энэ зорилт маань одоо яагаад хэрэгжихгүй яваад байгаа вэ? За яамны одоо холбогдох халамж шалтгаан тайлан дээр бол Кембрижийн хэдэн хөтөлбөртөө сургуулийг яриад Монголын үндэсний босралтын тогтолцоог сайжруулах талаар ямар ч одоо ажил хийгдээгүй гэж бидний талаа өгсөн мэдээлэл дээр ингэж гарч ирсэн. Энэ одоо ямар учиртай вэ? За хоёрдугаарт нь энэ манай энэ хоёр одоо гол бодлогын баримт бичиг юмс хамгийн чухал хэсэг нь энэ нийтийн зорилттой одоо үйлчлэгээний байгууллагууд буюу одоо сургууль, цэцэрлэг, бие тамирын байгууламж, за асрамжийн газар, залуучуудын хөрөнгийн төв гэж энэ гол одоо байгууламжуудыг одоо хөтэмжтэй болгоно, хүчин чадлыг нэмэгдүүлнэ гэж орсон байгаа. За их хурлын тамгийн газрын үнэлгээний тайлан мөн адилхан 2021 оны биелэлт бол дөнгөж 50% байна гэж. За энэ бол үнэн байгаа. Жишээлбэл энэ сар тахлын одоо 2 жилийн дараа цэцэрлэгүүд маань эргээд одоо танхимаар хичээлэх болсон ч асар одоо ачаал гарсан. Цэцэрлэг олдохгүй байна. Маш олон одоо иргэд одоо гомдлоо өргөлрүүлж байна. За өнөөдөр бол нэг 355 одоо хүүхдэд цэцэрлэгүүд 400-аас 500 төрөж авсан байна шүү дээ. Судлын таванаар сэтрүүлээд тэрийн цэцэрлэгүүдийн баригдах ажил энэ яагаад ингэ удаашлалт яваад байна аа? Сургууль цэцэрлэгийн хөтэмжийг одоо Улаанбаатарын хэмжээнд хэр зэрэг нэмэгдүүлж байгаа вэ гэдэг асуумаар байна. Зөвшөөрнө. Энэ жил бүхэн нэг 3-аас 5 Кембрижийн олон улсын хөтөлбөртэй сургууль байгуулна гэж юм бодлого явж байсан. Энэ бол их буруу бодлого. Яагаад буруу бодлого байсан бэ гэхээр энэ эргээд нөгөө үндсэн хуулиар олгогдсон одоо хүн бүр нөгөө ижил тэгш эрхтэйгээр сурч боловсрох энэ эрхийг одоо хөндөж байгаа. Тэр нь өөрөө ингээд тэгш бас байдлыг өдөөж байсан юм юу учраас одоо цаашдаа бол бид нар Кембриждээ бол хамтын ажиллагаагаа бид нар өрнүүлнэ. Тэгэхээр Кембриджээс бид нар яг юу авах хэрэгтэй юм бэ? Юуг одоо бид нар энэ үндэсний хөтөлбөртөө шингээж үндэсний хөтөлбөрөө энэ олон улсад өрсөлдөх чадвартай хөтөлбөр болох хэрэгтэй юм бэ гэхээр бас хэд хэдэн юм байгаа юм. Нэгдүгээр нь үнэлгээний тогтолцоо байгаа. За хоёрдугаарт нь бол байгалийн ухааны хичээлийн хөтөлбөрүүд байгаа. За гуравдугаарт нь бол англи хэл. За дөрөвдүгээрт нь бол энэ багшаа бэлддэг энэ ажлын байрны дээр тасралтгүй бэлддэг энэ тогтолцоонуудын аваад тэгээд одоо төрийн өмчийн 850 сургуульд одоо тэгш хамруулах тэгш нэвтрүүлэх энэ боломжийг л одоо бид нэр хүүхэд бүрт одоо шинэ 850 сургуульд сурж байгаа одоо 760 мянган хүүхэдтэй бид нар эндэд тэгш олон улсын одоо хөтөлбөртөө өрсөлдөхүйц хэмжээний үндэсний хөтөлбөрөөрөө сурж боловсрох энэ тэгш боломжийг л хангах нь бидний үүрэг шүү дээ. Төрийн үүрэг. Тийм учраас манай одоо цаашдаа болоод нөгөө нэг үндэсний хөтөлбөр олон улсын хөтөлбөртөө өрсөлдөхүйц хэмжээний төвшөнд очиход бол энэ хөтөлбөр нь ингээд хэрэгжээд явна. Нэгд. За хоёрт бол улсын хурал дээр одоо өргөн баригдаад хэлцэгдээд явж байгаа боловсролын багц хуулийн шинжил батлагдаж гарсны дараа бол хөтөлбөрийн шинжилгүүд хийгдэн үе шаттайгаар. Тийм учраас энэ хөтөлбөр нь өөрөө одоо яг 21-р зууны одоо аж үйлдвэрийн 4-р хувьсгал буюу 21-р зуунд одоо амьдрах чадвартай нөгөө мэдлэг, чадвар, төлөвшөл буюу энэ дээр үндэссэн нөгөө сах чадамжийг эзэмшүүлэх юм хөтөлбөр бий болж байгаа. Тэр хөтөлбөр нь үндэсний хөтөлбөр нь одоо улсад өрсөлдөх чадвартай. Тэр нь үнэлгээний одоо олон улсынхаа үнэлгээний хувьд ч гэсэн одоо үнэлгэх чадвартай. Ийм л юмыг бид нэр одоо үе шаттай бий болгож ажил манай Монголын боловсрол өрсөлдөх чадвартай болно л гэж харж байгаа. Энэ банк орон дээр нэг жаахан ташаа мэдээлэл өгдөж ийм буруу ойлголтууд бас төрсэн байлаа шүү. Мөнх цэцэг шүү. Нэгд. За хоёр тал бол та нэг цэцэрлэгийн хамрагдлын асуудлуудыг асууж байгаа шүү байна. За ямар ч байсан манай засгийн газар одоо Монгол Ардын нам 20 оны сонгуульд орохдоо бид нэр 20-24 онд бол энэ цэцэрлэг сургуулийн хамрагдлыг нөгөө суглаагаар цэцэрлэгт явуулдаг 3 ээлжийн сургуулиудыг 2 ээлжинд шилжүүлэх гэдэг нийт нэг 270 цэцэрлэг, 273 цэцэрлэг, 200 сургууль барьна гэдэг ийм 4 жилийн бид нар зорилт тавьсан. Зорилт тавьсан. За ингээд энэ зорилт бол 23 онд бүрэн хэрэгжинэ. 23 онд бүрэн хэрэгжинэ. 273 цэцэрлэг, 200 сургууль 23 онд бид нар улсын хэмжээнд бүрэн хэрэгжинэ. Жил бүхэн нэг үндсэндээ бол нэг 40-д сургууль нэг 70 цэцэрлэг нэг ашиглалтанд ороод яваад байгаа шүү дээ. Одоо тэгэхээр цаашдаа энэ хоёр насан дээр л асуудал үүсээд байгаа. Мөнгө цэцэг шүү нэ. Тэгэхээр хоёр насан дээр байгаа тэр тусмын нийслэл дээр байж байгаа хүүхдүүд бол нэг 70 мянга орчим хүүхдүүд байгаа. Энийн нөгөө 40 мянга нь хамрагдаад 30 мянга нь бол үнэхээр цэцэрлэгийн гадуур үлдчихэд байгаа нэг юм асуудал байгаа. Тэгэхээр цаашдаа бол энэ цэцэрлэгийн яг хоёр насан дээр байгаа энэ хамрагдлыг ер нь ямар хэлбэрээр шийдэх хэрэгтэй юм бэ? За ямар ч байсан одоогийн хүүхд тарах хүчлэгээр бид нар ингээд шийдэж болохгүй.
стандартын хувьд ч аюулгүй байдлын хувьд ч хөтөлбөрийн хувьд ч ингэ шийдэж болохгүй. Тэр нь ямар хувилбарууд байх вэ? Энэ байгууллагын цэцэрлэгүүд байна. Гэх мэтлэнгээр ингээд энэ олон хувилбаруудыг бас бид нар нэгэн судалж байгаа нээлттэй. Одоо шинэ гэр оролтын дунд бол бид нар яг нэг дөрвөн айлын газрыг аваад яг өргөө цэцэрлэг хэлбэрээр шийдэж болох юм байна.